Марокогийн нийслэл Рабат хот 75 настай хөгшин эмэгтэй эмзэгт хүрэв. Тэрнийг эзэн хөөж тэрээр өвдсөндөө болон атралтаж байв. Эмч нараа тэрнийг өмдөгвчний хавдартай гэж боджээ. Тэгээд тэрнийг хит тавианы сканд шууд оруулжээ. Бэ үнэхээр их гайхсан. Бид үнэхээр хачин жигтэй зүйлийг олж харсан юм. Тэгээд бид энэ эмэгтэй дотор ямар нэгэн зүйл ноогдчих байна гэж үзсэн. Эмч нарын санал зөрөлдөөнтэй байв. Тэд илүү зүйл олж мэдхийн тулд эмэгтэйг нарийн сканд оруулжээ. Рентген шинжээчд өөрсдийн харсан зүйлдээ цочирдов. Энэ 75 настай эмэгтэйн гидсэн дотор хүүхэд байжээ. Гэхдээ илүү цочиртмор зүйл нь энэ хүүхэд 46 жилийн өмнө бүрэлдсэн байв. Дөчин зургаан жилийн жирэмслэлт. Касабланкагийн ойролцоох жижигхэн тасганд 26 настай Зара Абу Талиб анхны хүүхдээ тээжээ. Би хүүхэдтэй уулзсандаа үнэхээр баяртай байсан. Би тэрний төлөө бүхнийг хийнэ гэж бодож байсан. Миний гэдс маш их хүчтэй өвдөж, их цус алдсан. Хүүхэд гарах гээд байсан. Гэвч 48 цаг өнгөрсөн ч өвчин нь намдахгүй байсан байна. Хүүхэд гарахгүй байсаар л гэж Зара эмнэлэгт хөрөгдсөн байна. Эмч нар намайг үзсэн. Тэгээд тэд хэрв би хийсвэр хийхгүй л бол хүүхэд чинь төрж чадахгүй гэж хэлсэн. Гэвч тэр үед Зара нэгэн эмэгтэйг аимшигтай өвдөлт өгч хүүхдээ төрүүлж чадлагүй нас орохыг харжээ. Би тэр эмэгтэйд юу тохиолдохыг харсны дараа тэнд үлдэж чадаагүй. Хэрвээ би өөхөх ёстой бол гэртээ өгснө дээр. Би тэгэж бодоод явсан. Тэр эмэгтэйтэй ижил хувь тавилантай байж болох юм гэдгийг ойлгосон Зара эмнэлгээс гарч тасхан дах гэртээ иржээ. Би яг л галзуу юм шиг байсан. Учир нь би жирийн байдлаар хүүхдээ төрүүлж чадахгүй байсан. Би маш их хөвдөлтийг мэдэрч байсан. Дараагийн өдөр нь Зарагийн гэдс тэсхий аргагүй өвдөлт өгч эхэлсэн байна. Гэсэн ч хүүхэд нь гарч ирэхгүй л байж. Миний хажууд туслах маань хамт байсан. Тэгээд тэр намайг асарч байхдаа ингэж хэлсэн. Хэрэв чи хүүхдээ төрүүлж чадахгүй бол би чамд өөрийнхөө охиныг өгнө. Тэрнийг доктор минь хөдөлхийг би мэдэрсэн. Маш их хөвдөж байсан. Тэр нэг тал руу хөдөлж бас нөгөө тал руу хөдөлж байсан. Тэр үед л тэр өгч байсан байх. Хэд өдрийн дараа өвчин нь намдсан байна. Хүүхэд хөдөлгөө болжээ. Би тэрнийг дахин хизээч мэдрэхгүй гэдэг нь тодорхой болсон. Тэр үеэс л тэр хөвлийд минь унтаж эхэлсэн. Зара Элрахт буюу унтаж буй хүүхэд гэдэг нутгийн домогт итгэсэн байна. Нэг л өдөр хүүхэд нь сэрнэ гэдэгт итгэж байжээ. Би тэрнийг дотор минь байгааг үргэлж мэдэрдэг байсан. Тэгээд хэрвч унтсан хിവэрэ тэнд байхыг хүсэж байгаа бол би чамайг тэр хിവэр чинь байлгана гэж боддог байсан. Өдлөг тасганы хүмүүс ярьж эхэлсэн байна. Тэд Зарагийн хүүхдэд юу тохиолдсон талаар өөр өөрсдийн дүгнэлтийг гаргаж эхэлжээ. Тэд хинэг нь намайг хараасан гэж хэлсэн. Энэ үнэн эсхийг зөвхөн бурхан л мэднэ. Харин хүүхэд дахиж хэзээч хөдлөөгүй. Өөрийн дотор унтаж байгаа хүүхдийг мартахын тулд Зара гурван хүүхэд өргөж авчээ. Тэрний хүүхдүүд нь өсөж том болон бас өөрсдийн гэсэн өөр хүүхдүүдтэй болжээ. 46 жилийн дараа Зара хэвлээдээ тэсхий аргагүй өвдөлтийг дахин мэдэрчээ.
Тэрний өргөмөл хүүн ээжигээ өвдөлтөөс болж би энэ мод хоох гэж санаанд зовж байж. Би тэрнийг орон нутгийн эмч нарт аваач гэж үзүүлсэн. Өвдөлтөнд бодсноос хүнд үйлсэн. Тэр маш их өвдөж байсан. Заримдаа тэр бүр сүлдэж байсан. Би тэрнийг Касабланкагийн эмч нарт аваач гэж үзсэн юм. Би таасаа гүйж бүх зүйлийг хийлгэж үз. Тэгэл бид Рабатад эдгээр эмч нарт очилсан юм. Маш их өвдөлтөй тесвэрлэн Сара Рабатын эмнэлэгт 4 цаг явж хүрнэ гэдэг баргал тесвэрлшгүй байсан байна. Хэн нэгэн миний хаалгыг төгссөн юм. Би хаалга онголгосон. Миний өмнө маш их ядарсан настай эмэгтэй зогсож байсан. Тэрний хэвлийг өвдөж байсан. Бас тэр хоёр хүнээр төшүүлээ явж байсан. Профессор Овизане тэрнийг өндөвчний хорт тавдартай гэж таамагласан байна. Энэ тэрнийг гиз хөөхөд хүргсэн гэж бодож байж. Тэгээд тэрнийг хитавины сканд оруулжээ. Сканаас миний харсан зүйл би үнэхээр их таарсан. Нэг цул зүйлийг олж харсан юм. Яг гэдгийг тодорхойлж чадахгүй байсан. Тэр зүйлээ юу болгыг таамаглаж чадахгүй байсан. Тэр зүйлийг хад шин жигтэй байсан. Сарагийн гидснээс нууцлагдмал цагаан цул зүйлийг илрүүлсэн байна. Гэхдээ өндгөвчний хорт тавдартай ямар ч төсгүй харагдаж байв. Санал зөрүүлв. Эмч нар 2 дугаар ээжийн Сараг мэрэгжлийн эрентгийн тооны сканд оруулахар болсон байна. Бид юу ч олж хараагүй. Скан тэр чигтээ цагаан байсан. Би мохотын ясны бүтэц зэргийг тодтогсноос өөр зүйл байгаагүй. Бид энэ юу болох тал дээр мэдэх зүйл байгаагүй. Тэр цул нууцлагдмал зүйл хэвээр байлаа. Бентхэн скан илүү нарийн зургийг харуулсан байна. Тэр харсан зүйлээ цочирдчээ. Тэрний харсан зүйл хөөхд байв. Зарагийн 46 жилийн өмнө хийсэн хөөхд. Тэр 45 минутын дараа сканы зургийг барьсаар орж ирсэн. Сонхиж цайгаад чичирч байсан. Тэгээд тэр профессор Овазени энэ жирэмслэлт байна гэж хэлсэн. Мороккогийн Рабат хотын эмнэлэгт итгмээргүй нээлт хийгдлээ. 46 настай Зара Абу Талиб Абдамани эрентгэний зураг тэрнийг бараг хагас цооны өмнө хийсэн хүүхдийг илрүүлжээ. Эмч нар олсон зүйлдээ итгэж чадахгүй байв. Бэ үнэхэр гайхсан учраас дахиад сканд оруулсан. Гэхдээ энэ үнэхэр жирэмслэлт байсан. Эктопик жирэмслэлт байсан. Эктопик гэдэг нь буруу байрлалтай гэсэн үг. Өөрөөр хэлбэл савны гадуурх жирэмслэлт юм. Хэвэн жирэмслэлтэнд боловсарчгүй үдсэн өндгөөс уман гуурсан холог дамжин доош өнхөрдөг. Үтрээнд орж хананд нь бэхлэгдэн өсөж том болдог юм. Харин уман гадуур жирэмслэлтэнд өндгөөс уман гуурсанд бэхлэгдсэн байдаг. Гэхдээ Сарагийнх шиг үнэхээр ховор тохиолдолд өндгөөс эхлээд уман гуурсан холоод үйл явц нь эхэлж улмаар савны гадна талд өсөж томорч эхэлдэг. Ихэнх үр ийм байдалд 3 сар өнгөрөхөд амд үлдэж чаддгүй. Харин Сарагийн үр ямар нэгэн байдлаар тэрний гидсэн татах эрхтнүүдтэй холбогдсон хугацаагаа бүрэн гүйцэд чадсан байна. Мөн тэрэнд 46 жилийн турш байж чадсан. Үнэхээр нууцлагдмал байдлаар тэр хүүхэд ээжийнхээ цусан хангамжтай холбогдсон байсан. Тэгэл үргэлжлүүлээ өссөн юм ээ. Мянгасын 55-анд 9 сартай жирэмсэн байхтай Зара ийм байх юм гэж огт бодоогүй. Гэвч тэрэнд өвчвэсн тэр их хөвдөлт нь хүүхэд хүчил төрөгчээр дутагдан тарчилж байснаас үүссэн байж. Хүүхэд нас арсан байна. Гэвч ямар нэг байдлаар Зарагийн дотор үлдсэн байна. Эмч нар 46 жилийн дараа тэрнийг илрүүлэх хүртэл. Бид энэ явдал анагаах ухааны төвхөнд маш том үйл явдал болж байгааг ойлгосон юм. Үнэхээр ер болсон юм. Бидэнд урд өмнө нь хизээч юм зүйл тохиолдож байгаагүй.
Бид хөөхд тийм удаан хугацаанд яаж хөвлийн гадна хадгалагдаж чадсныг өөртөөсөө асуусан юм. Профессор Озаны өр хөврөлийг Зарагаас салгах, эрсдэлтэй мэс заслыг хийх хэсэг талаар тун хүн шийдвэр гаргах ёстой болсон байна. Зарагийн хувьд хамгийн аюултай зүйл нь тэр хагалгааны орон дээр тэрний гол эрхтнүүдээс өр хөврөлийг салгаж байх үед цус алдаж өхөж болзошгүй байсан. Юу хийх хэрэгтэйгээ шийдэх гэж 5 өдөр болсон. Энэ эрсдэлтэй алхмыг хийх хэсгийг шийдэхэд надад амархан байгаагүй. Бэ нэг бие махбодыг нөгөө бие махбодоо салгах ёстой байсан. Тэр тэрний дотоод эрхтнүүдтэй нийлчихсэн байсан. Вэний судас, нарийн гэдс, бүдүүн гэдс гэдэл. Ийм үед юу ч тохиолдож болно. Ялангуяа 75 настай хөвшин эмэгтэйд бол. Эрсдлийг үл харгалзан профессор Уузаны өр хөврөлийг салгаж, Зарааг өвдөлтөөс ангижруулах мэс заслыг хийхээр шийдсэн байна. Зара одоо олон жилийн өмнө өөрийн зүгтсэн хийсвэрхийг хагалгаатай нүр толох болж байна. Хэдийгээр эмчнэр хүүхэд Зарагийн дотор байгаа гэдгийг мэдэж байгаа ч тэдэнд өр хөврөл ямар байдалтай байгаа талаар бас тэрнийг Зарагийн биеэс салгахад хэр хүндрэлтэй болох талаар ямар ч төсөөл байхгүй байгаа. Бид хөвлийг нээсний дараа цул бинтэн төрсөн юм. Хамгийн гайхалтай нь тэр цул зүйл яг л чулуу шихатаа байсан. Яг л чулууны хэлтэрхий шиг байсан. Тэд зүгээр л чулуу болж хуурсан өр хөврөлийг Зарагийн гэлцэн дотроос олоогүй. Харин тэр чулуу тэрний хөвлийн хана болон чухал эрхтнүүдтэй нийлсэн байсан. Өөр хөврөл хөвлийн антай дэндүү нийлсэн байсан учраас эхэндээ бид хагалгааг зогсоох хэрэгтэй гэж бодсон юм. Эрсдэлтэй байдлыг үл харгалзан эмчнэр өр хөврөлийг салгах мэс заслаа үргэлжлүүлжээ. Мэс засал олон цаг үргэлжлэв. Бараг ижил цаг үед хойд зүгт 1000 мл-тэй байрлах Suffolk-т Jengram бүр илүү хачирхалтай жирэмслэлттэй уулзаад байжээ. Джейн болон түүний нөхөр хоёулаа өмнөх гэрлэлтээс 2-2 хүүхэдтэй үлдсэн байна. Харин одоо тэр хоёр хамтдаа хүүхэдтэй болохыг хүсжээ. Би тэрнийг олсон. Марк бид хоёроо шалгаж үзсэн. Юу гэхээр би жирэмсэн байсан. Бид энийг хүлээж байсан юм. Дахиад нэг хүүхэд. Гэвч дараагийн өдөр нь Джейн маш эвгүй өвдөлтөд өгч хэлсэн ба цус алдсан байна. Тиймээс скандалжээ. Марк тэр хоёрт ихэр хөвгд байна гэж хэлсэн байна. Миний сэтгэл их хөдөлсөн. Би их баяртай байсан. Гэхдээ бас их сэтгэл зовжулсан. Яагаад тэгэхэр энэ их том зүйл хооллох, өсөх гэдэл. Гэхдээ бид үнэхээр энийг хүсчүүлээч байсан юм. Энэ бол маш олон эрс өөрчлөлтийн ердөө л нэг нь байсан. Скамбурт ихрүүд хэвээ үйл ажиллагаатай явж байгааг харуулж байсан. Джейн цус алдаж маш их өвдөлт өгсөн хэвээр байв. Би шинэ унтаж чадаагүй. Өглөө эрт сэрчдэг байсан. Энэ үнэхээр хэцүү байсан. Би өглөө эрт сэрээд өвдөлтөө тэсвэрлэн орондоо хэвтдэг байсан. Тэгээд угаалгын өрөөрөө шалаар мөлхөж очдог байсан. Маш их цус алдаж өвдөлт нь тэсвэрлэхийн аргагүй. Мэдэрч байгаа зөөл зөв хүн өвдөлт л байсан. Тэр өвдөлтийг яаж илэрхийлэхээ би мэдэхгүй нь үнэхээр илэрхийлж чадахгүй. Аимшигтай байсан. Үнэхээр аймар. Би байнгын маш их хөлрөлттэй цочролд орсон байдалтай байсан. Тэр төсвөрлөхийн өвдөлт өгч цус тавталсан байдаг байсан. Би үнэхээр хайсан. Гэхдээ сандрахгүй байхыг хичээж байсан. Би өөрийгөө өхөж байна л гэж бодсон. Би өхөж байна. Ингээд бүх зүйл өнгөрөх нь намайг эмлэх төрөхгүй бол би өөх нь би амьд гарч чадахгүй. Энэ л буруу байна. Энэ жирэмслэлт нэг л буруу байна. Тэрүүн төсөлчийнхнийг хүлээж авснаас Марк Жэнийг өөрөө хөргөж өгснө илүү хурдан гэж бодсон байна. Бид өөрсдөө эмлэг рүү гарсан.
Тэр замаар маш их хурдан явж байсан. Тэгээд би хурдаас харуул гэж хэлсэн. Харин тэр маш их яарч байсан. Би зүгээр л ойлж хашгирч байсан. Тэгээд би нэгэнтээ амьд гарч чадахгүй. Би өхөн, би чамайг орхихыг хүсэхгүй. Тиймээс битгий ингэж хэлж байсан. Юу гэхээр би хайсан байсан. Их хайсан. Эмлэгт ирэхэд эмч нар Жэнийг их цус алдаж, хүчтэй хөдөлтөө өгснөөс болж зулбсан байх гэж таамаглаж байв. Тэр сканд орж явахдаа муу мэдээ сонсоход сэтгэл санаагаа бэлтгэж байжээ. Гэвч ихрүүд зүгээр харагдаж байв. Тэднийг амьд байгааг харах маш том тайлбарл байв. Тэд яг л хоёр бяцхан хаалц шиг байсан. Тэр гар хөлн бяцхан биен гэдл бэбиэндээ зогцсон байрлсан байдал нь гэдл скандер тэд үнэхээр хайр хүрэн байсан. Тэгээд өөртөө хэтэрхийх муугар бодож тэд тэнд байж байна, амьд байна, санаа зовх хэрэггүй гэж хэлсэн. Санаа тэнд зовж байгаа нь мэдээж гэхдээ тийм сүртэй зүйл бишээ. Зүгээр л жирэмсний үе тохиолддог жирийн хүндрэлүүдийн нэг ээ. Тиймээс сандрах хэрэггүй. Ямар нэгэн зүйл гарвал надад хэлнэ гэж эмч нар хэлсэн юм. Эмч нар Жэнийг хяналтанда байлгахын дээр гэж үздсэн байна. 7 хоног өнгөрөхөд бүх зүйл хэвийн байдалтай байсан байна. Тиймээс тэр нэг гэрт нь буцав. Гэвч дараагийн удаа тэрээр сканд орохоор ирэх үед нь ямар нэгэн хэвийн бус зүйл илэрсэн байна. Тэр намайг бараг 5 минут скандсан. Миний гэц таарч хэлсэн. Тэгээд би бүх зүйл зүгээр үү гэж асуусан. Гэтэл тэр хадагта инграм та 3 ихэр хүүхэд хийж байна гэсэн. Би өршөөгөр гэхэд тэр 3 байна гэж хэлсэн. Энэ үнэхээр цочиртмар зүйл байсан. Надаа маш олон зүйл тохиолдож байсан. Гэвч энэ үнэхээр цочиртмар байсан. Би 3 ихэртэй болно гэж бодоагүй. Гэтэл энэ 3 хүүхэд байна гэж итгмээр цочиртмар байсан. Аль хэдийн 4 хүүхэд өсгөж байгаа учраас Жэн 3 ихрийн талаар маркийн үдээс харж байгааг хэлэхээр шийджээ. Би тэр нэг суу гэж хэлсэн. Тэр суугаад яс юу болсон бэ? Ямар нэг байдлаар хүүхэд зулбсан гэж битгий хэлээрэй гэж тэр хэлсэн. Би үгүй, энэ тэрнээс ч том зүйл. Энэ 3 ихэр гэж байна гэж хэлсэн. Гэтэл тэр юу ч хэлгүй зүгээр л инээмсэглсэн. Тэр нь тамаагүй сайхан байгаа нь харагдаж байсан. Мэдээч хэрэг тэр мэдээ миний хувьд үнэхээр цочиртмор үйлсэн. Эхлээд 2 ихэр гэж үйлсэн. Энэ бол төгөөмөл тохиолддог зүйл. Гэтэл 3 ихэр тэр бүр тохиолдолд байдаггүй. Энэ бол үнэхээр гайхалтай байсан. Үнэхээр гайхалтай ийж хийх юм шиг санагдчихвэн. Эмч рүү очисон тэр өдрийн орой би гэрте орондоо хөвтөж байсан. Унтаж чадахгүй толгойд маш их зүйл эргэлдэж их бохимд байсан. Тэгэд би өөртөө зүгээр л тайвшир. Тэр хугацаанд өөрийгөө тайван байлга. Битгий гомлоод бай гэж хэлж байсан чи энэ жирэмслэлт нэг л биш байна. Энийг л биш гэдэг нь мэдрэгдээд байна. Ямар нэг зүйл буруу байна гэж Маркет хэлсэн. Тэр энэ талаар Март битгий санаагаа дими зүйл зовгоод бай гэж хэлсэн. Харин би энэ үнэхээр нэг л биш байна. 3 ихэр болохоорч тэгж байгаа юм бишээ. Энэ жирэмслэлт ер нь нэг л биш байна гэж хэлсэн. Жэни төсөлд чадахгүйсэн зүйл бол тэрний жирэмслэлт нь савны гадуурх жирэмслэл байсан юм. Тэрний өөр хөвөрл нь оман гуурсаа холоод өссөн байсан. 17 хоногийн турш цус алдснаас болж тэрний оман гуурсан холоо урагдахад хүрсэн. Энгийн үед оман гуурсан холоо урагдвал яаралтай түргэн тусламж авах ёстой бөгөөд үгүй бол цус алдалт нь хэдхэн цагийн дотор эмэгтэй хөнөөж болно. Харин Жэний хойд цус алдалт нь ямар нэгэн байдлаар зогсож, өөр хөврөл нь үргэлжлэн өсч эхэлжээ. Гэвч дараагийн 4 сарын дараа Жэн ойр орхон тесрэлхийн аргагүй өвдөлт өгж эхэлсэн байна. Миний баруун гуй илүү их өвдөж байсан. Би өвдөлтийг тесрэх гэж хичээсэн. Тэгээд бид энийг тесрэх хэрэгтэй гэж бодсон. Миний нулимс өөрөө эрэхгүй асгарч байсан. Гэвч бид цааш нь үргэлжлүүлэн чадахгүй нь гэж бодсон. Гэсэн ч би тесрэх ёстой, цаг хугацаа гүйцэх ёстой. Бид энийг хийж чадна. Харин 8-7 хоног дээр Жэн өөр нэг сканд үзүүлв. Энэ удаа эрентгэн шинжээч 3 ихрийн нэгнийх нь байрлалд санаа зовж эхэлжээ. Тиймээс тэрнийг Лондонд очиж мэрэгжилтнүүдтэй уулзсан дээр гэж зөвлөжээ. Марк бид хоёр Лондонд явах талаар ярилцсан. Ямар нэг ноцтой зүйл байвал яах вэ? Хэдий тэд баттай хэлээгүй ч ямар нэг ноцтой зүйл байгаа байх гэдэл. Хэдий шууд хэлээгүй ч тэд биднийг Лондонд яв гэж зөвлөсөн. Бидний тэнд сууж байхад хаалганы цаан зөвлөхийн нарийн бичгийг уудддаг орсон. Тэгээд биднийг маргааш өглөө гэхэд хүлээж авах гэж хэлсэн. Тиймээс энэ магадгүй үнэхээр ноцтой зүйл байгаа байх нь.
Жэмарк хоёр Лондон руу Кингс коллежийн эмнэлгийн жирэмслэлтийн мэрэгчлэгчнүүдтэй уулзахаар явв. Жэни рентген зураг үнэхээр ямар нэг зүйлийг агуулж байв. Тэрээр савны гадарх жирэмслэлтийн удирдах шинжээч доктор Даур Яковичд хүргэгдсэн байна. Тэрний царай хараад чи энэ үнэхээр ноцтой эсхийг хэлж чадхаар байсан. Тэр энэ үнэхээр ноцтой зүйл гэдгийг мэдэж байсан. Танай амьдхээр рентген шинжээч таны амийг аварсан байна гэж тэр хэлсэн. Харин би юу асан бэ? Энэ жирэмслэлтэнд ямар асуудал байна вэ гэж асуусан. Тэр таны хүүхдүүдийн нэг нь хэвлийн гадна талд байрлаж байна гэж хэлсэн. Доктор Якуин Жэни дотроос илрүүлсэн зүйл анагаах ухааны түүхэнд урд өмнө хэзээ ч тохиож байгаагүй юм. Тэгэхээр ийм нөхцөл байдалд та эрентгэнээр харж байхдаа өөрөөсөө би үнэхээр энэ зүйлийг харж байна гэж асуух хэрэгтэй болно. Гурав дахь үр хөвлөлд маш доогуур байрлаж байсан. Бас би ямар нэгэн хэвийн бус зүйлийг харсан. Савны ардд дотоод эргэнтэндээ нэг толбогдсон гурав дахь үр хөвлөлд байрлаж байсан юм. Энэ нь харахад том бэрхшээлтэй. Учир нь үр хөвлөлийг сав ихээр хүрээлж хаалгаарсан байдгийн. Харин сав гурав дахь хөвлөлийг эрентгэнд тодорхой бухад саадулж байсан. Энэ жирэмслэлт үтрээний гадуур болох нь гарцаагүй илэрхий байсан. Эмчнэрийн тогтоосноор Жэни нэг үр хөврөл тэрний умаан гуурсан холоод хөвгдсөн байв. Гуурс аралтахт 7 хоног дээр урагдаж эхэлж, гэвч өрийн золболт өгөхийн оронд маш ихэр цус алдсан байна. Энэ гурав дахь үр хөврөл гайхамшигын гимээр байдлаар Жэнийн дотоод эрхтнүүдтэй холбогдож чадсан байна. Энэ хүү хэвийн байдлаар өсөж томорсон байна. Энэ савны гадарх хөрөө хөрөл Жэн болон тэрний гурав дахь хүүхдийн амнасыг эрсдэлтэй байдалд оруулжээ. Тэр зөвөөчний дотоод эрхтнүүдтэй нийлээгүй, харин ямар ч үед зогсох аргагүй их цус алдалт үүсгэн тэдний амнасыг үгүй хийж болцшгүй байсан. Тэдгээр өдрүүдэд тэрэнд өөрийгөө болон хүүхдүүдээ аврах маш том боломж байгаа гэдгийг мэдчихвэлсэн. Би тэрэнд тэрний эрүүл мэндийн төлөө, хүүхдүүдийн эрүүл мэндийн төлөө эрсдэлтэй алхам хийх хэрэгтэй гэдгийг хэлсэн. Бид тэрнийг боломжийн хэрээр аюулгүй, тайван төрүүлэх хэрэгтэй байсан. Гэвч Жэн дараагийн цөөн хэдэн өдөр тэрний хувьд сүүлчих байж болох юм гэдгийг мэдэж байсан. Доктор Яковч тэрнийг эмнэлэгт яаралтай хэвтүүлэхийг зөвшөөрсөн байна. Би эмнэлэгт хэвтэх гэж яраагүй. Яагаад гэвэл хэрэв би амнасаа алдвал яах вэ? Би гэртээ харахыг хүссэн хүүхдүүдээ, ээжигээ, аавыгаа, ахトゥу нараа харахыг хүссэн. Хэрэв өхөөл ядчил намайг шаналхсан дурсамжтай байхыг хүсээгүй. Магадгүй би ямар нэг буруу зүйл хийсэн бол би тэр бүгдийг буцааж байна. Би тэдэнд амласан юм. Бид зүгээр тэмцэх ёстой зүйлээсээ өөрсдийг холдуулахыг оролдож байсан. Бид хоёр хоёулаа эргээд туучин байдалд очихыг хүсч байсан. Бидний харилцаг бүх зүйлд эргэж очихыг. Тэд биднийг тайвшруулж чадна. Бид зүгээр бие биенээ түшиж дэмжих хэрэгтэй. Үнэхээр сайхан өдөр байсан. Гэхдээ бас хачин мэдрэмж. Сайн өдөр байсан. Би өөхөд бэлтгэж байсан. Марк намайг харж хандсаар байсан. Тэр намайг тайван орхиж бүгдийг сайхнаар мэдрэхэд тусалж байсан. Тэгээд тэр орой бид хоёр гэртээ харсан. Тэр орой Марк би унтахаар хэвцсэн. Марк ч бас оронд орсон. Тэрний ор тийм ч хол байдгүй. Орон доорх нь надад сонсогдож байсан. Би тэрнээ лөө явж очих хэрэгтэй гэж бодсон. Юу гэхээр би ийм зүйл урд нь өмнө хизээ ч хийж байгаагүй. Тиймээс би яаж энийг хийх юм гэдэг байсан. Би яахаа мэдэхгүй байсан. Гэтэл Марк өөрөө над дээр хурц ирсэн. Би энэ дөрөгийг буруутгасан. Харин Марк буруутгах гэж юу гэж байгаа юм бэ? Миний зүрхийг шархлуулах гэе юу? Тэгээд тэр чи үнэхээр хүчтэй байсан гэж. Чи үнэхээр зэрэгтэй болсон. Чи ямар нэг ястаа хугалчих болох байсан. Цус алдалтаас болж өгчч болох байсан. Жэн ангах хоаны түүхэнд хэзээ ч хэвдэж байгаагүй хагалгаанд орох гэж байна. Эмчнэрийн тооцооллоор Жэн болон тэрний хүүхдүүд амьд гарах боломж 60 сайд нэг тохиох магадлалтай байжээ. Олон улсын хэмжээнд 60 саяас нэг гэдэг бол энэ бол үнэхээр төсөвлөхөд бэрх төсөвлөл шүүгүй. Хачирхалтай хүмүүс 46 жилийн жирэмслэлт. Зара Абу Талибын савны гадна талд 50 жилийн турш хадгалагдсан өрх өрлийг илрүүлсний дараа мэс засалчид түүнийг салахын тулд мэс засал хийхээр шулуудчээ. Асуудал нь юу байсан бэ гэхээр салгаж явах гэж байгаа зүйл маань амьд бие махбод дотор амьдарч байсан 46 жилийн турш. Энэ бол зүгээр ч нэг хийчих зүйл биш.
Зара өнгөрсөнд очирч байсан аимшигтай айцтайгаа тулхаас өөр аргагүй болжээ. Мэдээч хэрэг би айж байсан. Би өвчтэй айж байсан. Хэдийн Рабатад айдсан ч гэсэн. Гэвч бүхэл өдөржингөө би тагалгаанд орохгүй байсаар байсан. Энэ яг л намайг айцтай мэн хүлж явах шиг санагдаж байсан. Хэрвээ би тэгж их хөвдөлтийг мэдрээгүй бол би тийш очихгүй байх байсан. Мистасчад мистаслын ажиллагаа эхлэхэд Зара болон тэрний хүүхэд хэрхэн нийлсэн байгаа талаар ямар ч төсөөллөггүй байв. Тэд Зарагийн гол эрхтнүүдтэй холбогдсон байгааг мэдхээс өмнө өр хөврлийг хэвлийн ханаас салгаж эхлэв. Ямар нэг өчүүхэн зөсөлд тэдгээр эрхтнүүдийг эмтэж болох байв. Мөн Зарагийн аминд хүрчч болохоор байв. Толгой маань задрах гэж байгаа мэт байсан. Анхаарлаа хэлэх төвлөр үснээс болж шүү дээ. Бас маш хянамгай ухаалаг шийдвэр гарах хэрэгтэй байсан. Цус алдуулахгүйгээр гинтэхгүйгээр тэрнийг салгаж явна гэдэг хүнд байсан. Бид тэрэн төрсэн. Тэр маш хачирхалтай байсан. Учир нь тэр чулуудсан байсан юм. Хүүхдийг ихээсэн салгах мисс Засал 4 цаг үргэлжлэв. Мисс Засал ч гэдэг маш болгоомжтой нэрээ ажиллаж, эцэст нь нэг юм өр хөврөлийг ихээсэн салгаж чадлаа. Зара аюултай мисс Заслаас амьд гарч чадлаа. Мөн 46 жилийн дараа тэр эцэст нь нэг юм хүүхдээ төрүүллээ. Эмч нар урд өмнө хизээч энэ шиг зүйл харж байсангүй. Энэ үнэхээр ер бос юм байсан. Бас эдгмэргүй гайхалтай зүйл үз. Тэр бүрэн чулуудсан байсан. Зарагийн гидснээс салгаж авсан өр хөврөл 3.2 кг жинтэй байсан ба 42 см урттай байв. Энэ яг л чулуугаар хийсэн мэт харагдаж байв. Хэдий тэр хүн төрлөختний өр удам байсан ч гэсэн. Харин Зарагийн хувьд тэр бол тэрний олон жилийн өмнө гидсэндээ тэлсэн хүүхэд нь байв. Би тэрний хүүхэд гэдгийг мэдэж байсан. Хэдий эмч надад тэрнийг зүгээр нэг амьгүй зүйл гэж хэлсэн ч хэлсэн. Энэ үнэхээр миний хүүхэд байсан. Миний л хүүхэд шүү дээ. Эмгэх судлаач доктор Кетаны Зарагийн хүүхдийг задлан шинжилж, нууцлаг шалтгааныг илрүүлэхийг оролдов. Хүүхдэд юу тохиолдсон бэ? Ягаад тэр тэрний дотор тийм удаан байсан бэ? Бид толгойг нь харж байна. Баруун гар нь тодорхой ялгагдж байна. Хуруунууд нь төгсөв. Энд тэрний гуй болон шилбэг нь харж байна. Бид тэрнийг амьд бие махбод байсан гэдгийг ойлгож байсан. Толгой нь ялгагдхаар болсон. Нэг гар нь бараг бүрэн бүрэлдэж гүйтсэн. Ялангуяа гадаад бүтсэн. Хэдий ийм олон жилийн дараач гисэн энэ өр хөврөл тийм сайн ялгагдаж байгааг харахад би цочирдсан. Энэ жирэмслэлтийн үргэлжилсэн хугацаа зэргийг харахад энэ үнэхээр ер бусын зүйл юм. Зарлан шинжилгээ Зарагийн чулуудсан хүүхдийн нутгийг илрүүлжээ. Анагаах ухааны түүхэнд ердөө 300 тохиолдол бүртгэгдсэн байдаг. Чулуун хүүхэд уман гадуурх жирэмслэлтийн үед өр хөврөл амьгүй болсноос үүсчээ. Мөн тэр ихийнхээ бие махбодын нэг хэсэг болж болохоор хэтэрхий томрсон байж. Хүүхэд ихийнхээ дархлалын тогтолцоонд гадаад эрхтэн болжээ. Төвнийг үл тоож эсвэл түүнээс болж халдвар үүснээс болж амь насаа алдаж болох эрсдэл ихийг оруулж байж. Энэ тохиолдлын юу хамгийн гайхмар байсан бэ гэвэл ягаад энэ зүйл тэнд байсан бэ гэсэн асуулт. Ягаад энэ гадны биед ихийн биед ямар ч муу нөлөө үзүүлэлгүй тийм удаан байсан юм? Эхин өөрөө тэрнийг хамгаалсан байв. Хүүхэд эрдэс бодис авч чадлагүй амьсгаа хураах үед өөрийн шин тэжээлээр тэтгэж эхэлжээ. Кальций хаана үсгэж эхэлсэн үеэс өр хөврөл занданд шуулгадаж эхэлсэн байна. Удаан хугацаа өнгөрөхөд тэрээр чулуун хүүхэд болон хувирчээ. Чулуун хүүхэд маш ер бус юм. Энэ хүүхэд Бразилд ихийн хэвлийн гадна бүрлдэж 15 жилийн турш тэд байсан. Харин Конго дэмис тасалчад энэ хүүхдийг ихийн хэвлийд бүрлдснээс 3 жилийн дараа гаргаавсан.
Зарагийн хүүхэд хамгийн урт хугацааны дараа салгаж авсан чулуудсан хүүхэд. Зарагийн хүүхэд тэрний гэдсэн дотор яагаад тийм удаан байсан нууцыг илрүүлэхийн тулд доктор Кетаны тэрэнд зөсөлт хийжээ. Бэдэнд тэрний тарих, нугас, сэр нуруу, хоол боловсруулах эрхтнийг харж байна. Харин энд та бүхэн үр хөврөлийг бүрхсэн чулуудсан давхаргыг харж байна. Энэ чулуудсан хана 46 жилийн турш Зара хүүхд хоёрыг тусгаарлагчийн үүрэг гүйцэтгэж байжээ. Энэ бол гайхамшиг. Тэр бүх бодлогоо зүйлсээс амьд гарч чадсан гайхамшиг. Тэдний аль нэг нь тэрнийг алж болох байсан. Тэр тэлгэр асуудлуудын аль нэгнээс нь болж үхэж болох байсан. Цус алдалд, бохирдолд, цусны алдвар, эсвэл үр зулбалтаас болж. Гэвч Уман гадуурх жирэмслэлт хугацаагаа бүрэн гүйцээж, төгөлж зогсохгүй түүний хэвлэлд 46 жилийн турш байж чадсан. Гэрэхэнтэйгээ уулзсны дараа Жин Инграм амьдралаа дэнчин 50 мэс засалд орохоор Лондонд эргэж ирэв. Эмчнэр тэрний өвтрэнд хэвэн байж байгаа хоёр хүүхдийг аюулгүй гаргаж авч, мөн тэрний гидсний ханд Оман гадуур байж байгаа гурав дахь хүүхдийн амийг аврахыг оролдох юм. Та ямар нэг муу зүйлийг бодохгүй байхыг хичээнэ. Харин ямар нэг сайхан зүйл дотроо төсөөлөхийг хичээнэ. Гэхдээ ингэх тун хэцүү байсан. Хэрвээ чи ямар нэгэн байдлаас болж хүүхдүүдийн хамт өнгөрвөл би үлдсэн хүүхдүүдийг харж чадах ёстой. Бэ маш олон удаа ихийн байдлыг хянаж мэс засал хийх арга барилаа шалгаж байсан. Учир нь тэнд өөр ямар ч гарц байгаагүй. Миний хувьд хувь хүн талаасаач чин сэтгэлээс хандах хэрэгтэй байсан. Учир нь юуны өмнө энэ бол бараг ганц удаа л тохиох Уман гадуурх жирэмслэл. Мэс заслын үр дүнгээс их үсэн амьдрах хэсэг нь шийдэгдэнэ. Тиймээс би бүх үйл явцыг оюу ухаандаа дахин дахин тогтоож төсөөлж авч байсан. Эмч биднийг аварсан, тэр мэдэж байсан, тэр миний хувьд амьд үлдэн гэдэг ямар утга учиртай болохыг мэдэж байсан. Амьд үлдэх нь миний хувьд ямар чухал болохыг тэр мэдэж байсан. Гэхдээ би сэтгэл санааны бэлтгэлтэй байсан. Би өөхөх талаар бодсон ч тэгж их готрохгүй байсан. Би өөхлөөс илүү тэр хагалгааг давах ёстой байсан. Би өөртөө бид өөрсдийнхөө эсрэг зогсоогүй. Тиймээс муу зүйл бодох хэрэггүй гэж хэлсэн. Гурван ихрийн Оман гадуурх жирэмслэлтэнд мэс засал хийхэд тэд амьд гарахгүй байж болох магадлал маш өндөр байсан. Удирдах зөвлөх ирээд надаа энэ чухал биш, хүүхдүүд амьд үлдэх хэсэг нь чухал биш, гол нь та хүүхдүүд амьд үлдэхгүй байх магадлал тун өндөр гэж хэлсэн. Харин би тийм зүйл надаа битгий хэл, би сонсохыг хүсэхгүй гэж хэлсэн. Тэр үед тэд амьд миний дотор байсаар байсан. Тиймээс тийм зүйл сонсох нь утга учиргүй. Тэд амьд гарах ёстой. Мэс засал хийгдэх өдрийн өглөө Жэн Марк хоёр салхаас гүйцэтгэв. Бид хоёр ижил зүйл мэдэрч, ижил шаналлыг мэдэрч байсан. Тиймээс би тэрэн зүгээр л надад хайртай гэж хэлээч гэж хүссэн. Би амьд гарсан ч өгсөн ч өргөлж ийм л байх болно. Би тэрнийг даган явж байсан. Тэрнтэй зүгээр салах хийж чадахгүйсэн. Энэ зүгээр шударга бий санагдчихвэн. Надад үнэхээр хэцүү байсан. Зүгээр л өөр ямар нэгэн зүйл хэлмээр санагдчихвэн. Тэгээд тэрнийг аваад урсан. Зүгээр л бүх зүйл утгагүйсэн. Оман гаднах хөврөл Жэний эрхнүүдтэй маш гүн холбогдсон байв. Энэ хагалгааны явцад амархан хөндөгдөж, их хэмжээгээр цус алдаж, улмаар их айн нас болон гурван хүүхдийн амийг үгүй хийх аюултай. 26 тусгай мэрэгчлэнүүдийн баг хамтран үүсч болох ямар нэгэн ноцтой нөхцөл байдалтай тэмцэл бэлэн байв. Их хэмжээний цус алдалт, эрхтний саатал, эсвэл өөр ноцтой бэрхшээлүүдэд. Бид тэрний хөвлийг том хэмжээтэй зүсгэр шийдсэн. Энгүүл бид хүүхдүүдийг гаргаж явахд чөлөөтэй зайтай байх ба цус алдалтаас бол сэргийлэх юм. 2 бяцхан охин Оливия болон Марийг Жэни хөвлийгээс эхлэн гаргаж авав. Энэ тохиолдолд ихийг өөр өөрөнд төрүүлнэ гэдэг Оман гадна дарлаж байгаа хүүхдийг өгөөхийн хаяалтай.
Хоёр хүүхдээ Жени хэвлэнээс гаргаж авсны дараа хагалгааны хамгийн аюултай хэсэг эхлэв. Гурав дахь хүүхдийг Жени гиднээс ирж олоод төрүүлэх. Өтрөөнөөс хүүхдийг гаргаж яваад гидс илүү зайтай болсон тохиолдолд өтрөөний гадна талд бодсон хүүхдийн байдал дордож болзошгүй. Хэрдөөл өтрөөний агшилтын үйл явцаас болж их хэмжээгээр цус алдах магадлалтай. Би хагалгааны өрөөний гадна цугад хүлээж үсэн. Тэр үед би хэр удаан тэсэх боломжтой болоо гэж бодож байсан. Би ямар ч тэнхэг ус хүүхдүүд арах тэнхэл байна уу гэж бодож байсан. Энийг тайлбарлахад үнэхэр хэцүү. Энийг л харанхуй ангал шиг танд яг л харанхуй ангалд амьдарч байгаа мэт бодогдно. Гэхдээ яг ижил агшинд та гараа зүрвлэн барьж тайлбарна. Чи энийг хийж чадна, чи энийг хийж чадна. Чи тэсэх хэрэгтэй. Мистер Сэрчэд гурав дахь хүүхдийг хайж эхлэв. Би хүүхэд яг хаана байгааг мэдэж байсан. Бас тэрний байдал хэрэг байгааг. Гэхдээ тэрнийг харж чадахгүй байсан. Тэрнийг давсаг, сав бүрэн халхалсан байсан. Тэрэн төрхийн тулд савыг зайчилж, үр хөвгөл төрөх боломжтой болгох хэрэгтэй байсан. Бид маш нарийнхан зүсэлт хийсэн юм. 4-5 см хүрэхтэй үгүйтэй. Тэгээд тэрний хөлнөөс нь барьж явсан. Тэгээд тэрнийг тэр нүхээр зөөлөн татж гаргасан. Хагалгааны ноцтой хэсэг нь ихс байгаагүй. Учир нь хагалгааны төгсгөлд ихсийн цус алдалт маш их хэмжээний цус алдалт нь төрж болсон шиг байдаг. Хэрвээ ийм зүйл тохиолдвол энийг хөвчлэн зогсох боломжгүй гэдэг юм. 2 цаг 10 минутын дараа 3 дахь хүүхэд болох Ронан хүү мэндэллээ. Гэвч тэр Жени дотоод эрхтнүүдтэй хэтэрхий гүн нийлсэн байжээ. Энэ тэрнийг салгаж авсны дараа ихийнх нь амьд хүрч болцсохгүй байв. Доктор Якович эхсэг Жени дотор үлдээхээс өөр сонголт байсангүй. Энэ үнэхэр гайхалтай байсан. Бүгд зөв үнэхэр сайн болсон. Би үнэхэр баяртай байсан. Үнэхэр тавширсан. Би Жениг дахин харсандаа үнэхэр их баярлсан. Тэрэнд энийг ч хэлсэн юм. Тэрнийг босоод явах үед нь үнэхэр хөвддөг. Гэхдээ тэр энэ үйлдэлтэнд дурггүй байгаагүй. Би тэрэнд таардаг гэдгийг хэлж байсан. Миний гэдсний доод хэсгээр үнэхээр амар өвдөж байсан. Би яг л дахиад өвдөж байна, өвдөж байна. Тэгээд би явж эхэлсэн. Марк надад хайртай гэж хэлхийг сонссон. Үүнийг сонсоод би илүү дээрцсэн. Жен хагалгаанаас гараад нэг хэсэг эмлэх тэмдсэн. Тэрний бие идэгэггүй, өвдөлтөд хэвээр байсан. Тэрний бие сайжрахгүй л байсан. Гурван ихэр шууд эрчимтэй эмчилгээнд шилжив. Хагалгаа дуусмагц бид хүүхдүүд дээр анхаарлаа хандуулж эхэлсэн. Учир нь бид хүүхдүүд ирвэл хэв амьдралд ороход нэлээ эсхийг мэдэхгүй байсан. Эхин хэвлийгээс 8 сартаа төрсөн хүүхдүүд аль аль нь 1 кг ч хүрэхгүй байв. Мөн бие даан амсгалж чадахгүй, бас хэв амьдрах чадваргүй байв. Хэдийгээр Ронан эхний 7 хоногийн тэжээлээр ам гарч чадсан ч тэр ихийнхээ оман гадна бүрлснээс үүссэн оюуны болон бие махбодын бэрхшээлтэй үлдэж болцсохгүй байв. Энэ тэрний хэмжээнээс харагдаж байсан. Тэр үнэхээр жижигхэн байсан. Би зүгээр л тэрнийг тэсэсэ гэж хүссэн. Би тэднийг жижигхэн байх болно гэдгийг мэдж байсан л да. Гэхдээ ийм жижигхэн гэж удаагүй. Үнэхээр итгэмэргүй. Тэр ердөөл гарын алганд багтахаар ямар ч асуудалгүй. Ердөөл нэг гарын алганд багтахаар бяцхан. Тэднийг тусгаас авч илрүүлсэн байсныг би санаж байна. Бас тэд хэрхэн амсгалж байсныг санаж байна. Тэд үнэхээр жижигхэн, бас их өслөг байсан. Тэд яг л бяцхан сармагчин шиг санагдсан. Тэдэнтэй хамт цагийг өнгөрөх тусам би хажирхаа байсан. Би зөвхөн тэднийг хараад баймаар, бишрээд баймаар байсан. Тэд энийг амтавж гарах болно. Хэдийгээр тэр хагалгаанаас амьд гарсан ч Жени амьдрал тэрний дотор үлдсэн эхлээс болж аюултай байдалд байв. Би өнөхөр тайвширч баяртай байсан. Гэхдээ нэг талаар ийм байсан ч нөгөө талаар үгүй.
Би зүгээр л цусалтыг хойшлуулахыг оролдсон. Тэрнээс гадна тэрэнд бохирдол үүсэхгүй гэж яаж байсан. Цусны бохирдол үүсэх магадлал ихэнх үед их том аюулгүй байдаг юм. Гурван ихрийн төрөлт ангаах ухааны гайхамшиг байв. Бас олон долоо хоногийн эрчимтэй эмчилгээний өвдөнд амьд гарсан явдланч мөн адил юм. Бид тэднийг тэр дор нь гаргаад авчулж болохгүйсэн. Тиймээс сэтгэл төгссөн айсан хэвээр л үйсэн. Санаа амарч чадахгүй, огтхонч тайвширч чадахгүйсэн. Төчин 6 настай Зара Абу Талибийн гэдснээс өөр хөвөрлийг салгаж авах хаалгаа дууссаны дараа тэрээр бүрэн аврагдав. Тэр эцэст нь нэг юм мартахыг хүсэж байсан хүүхдээ төрүүллээ. Сэтгэл судлалын үүднээс миний итгэж буйгаар тэрэнд их гонгтой байгаа. Тэр хүүхдийн төлөө залбирч үйлсэн. Энэ бол жирэмсэн байсан эмэгтэй хувьд нэлээд хэвэн зүйл. Төрүүлэх гэж ирсэн. Тэгээд тэрнийг оюун санаанаас арилгах хэрэгтэй гэнэ. Тэр энэ жирэмсэлтээс эцэст нь нэг юм хүүхдийг гаргаж явсанд сэтгэл нь тайдхарсан байгаа. Би өөр ингэсэн хүүхдтэй болохыг хүсдэг байсан. Аз жаргалтай эмэгтэй байхын тулд гэвч бурхан миний хүсэлтийг биелүүлсэнгүй. Хов тавлингийн учирлаар Зарагийн олон жилийн өмнө айж байсан айдас нь тэрнийг аварчээ. Техникийн хомсдмол байдал болон 1955 оны үе гэдэг бол Зарагийн эмч нарт түүний хүүхэд умаан гадна бүрлдэж байгааг тогтоох боломжгүй байсан. Эмч нар хийсвэр хийхийг оролдсон бол тэд дотоод эрэгтэнд холбогдсон эгсийг зүсэх байсан. Харин Зара цус алдалтаас олж өхөж болох байсан. Би одоо бүх зүйлийг өнгөрсөнд нь орхиод уучлж чадна. Зара ямар азтайгаар амьд үлдснээ мэддэг. Тиймээс үлдсэн амьдралаа өргөмөл хөөгтүүд болон ач зээ нартаа хамт жаргалтай өнгөрүүлж чадна. Савны гадуурх жирэмслэлт үнэхээр аз жаргалтай төгсгөлтэй байж. Гэхдээ бүх 60 саяас нэг тохиосон Жэн Инграм болон түүний 3 хүүхэд гуруулаа амьд гарсан. 17 хоногийн эрчимтэй эмчилгээний дараа 3 ихэр эцэст нь нэг юм гэрте харих боломжтой болжээ. Түүний дотор үлдсэн эксийн аюулыг үл харгалзан тэр эцэст нь хумигдж Жэн бүрэн эдгэрсэн. Өнөөдөр 3 ихэр бараг 6-аас хөрцгөж байна. Хамгийн гол нь 3 ихэр гуруулаа оюуны болон бие махбодын хойд хэвэн хөгжиж байна. Тэд маш өөр өөр зан ажтай. Ронн бүх зүйл рүү үсчиж байдаг юм. Тэр бяцхан дайсны цэргэл гэсэн үг. Оливия маш мэдрэмтгий. Харин Мэри их хөгжилтэй. Тиймээс тэдний жинхэнэ зан чанарыг мэдэх үед бид тэднийг нь өөрчлөхийг хүсэвгүй. Би том болоод чидэд тагна болохыг хүсэж байна. Чи чидэд тагна болно гэж үү? Би том болоод маш хүчрэх хүн болно. Яг л буу барайд. Рон Инграм савны гадуурх жирэмслэлтээс амьд гарсан гэхэд бусдаасаа ялгаагдах зүйлгүй өсөж байна. Тэрний хэвийн өсч тарнаж байгаа нь ангаах ухааны аж тусыг улам татдаж байгаа нь. Тэр үргэлж өөр байсан. Тэр бүх талаараа, бүх байдлаараа жирийн хүүхэд. Гэхдээ тэр маш их биеэ таасан. Рон, чи юу болохыг хүсдэг вэ? Чи юу хийх вэ? Цус сорогч! Би Мэригийн цусыг сорно! Ронан бас хүүхдүүдээс илүү хүчтэй хөө. Тэр аюулгүй үлдэж чадсан. Тэр өөрөө байхыг хүсдэг. Өөрийнхөө хүссэн зүйлийг хийхийг хүсдэг. Өөрийн бодлоо зөв гэж батлахыг хүсдэг. Инграмын орогцсон явдал бол ангаах ухааны гайхамшиг байсан. Гэхдээ энэ огт өөр түүхэж болох байсан. Өр хөврөл савны гадуур бүрлдэж эхэлснийг тогтоосон тэр мөчөд хэвийн байдлаараа үргэлжлүүлэхийг зөвшөөрдөггүй. Эхэд очрох эрсдэл хэтэрхий том байдаг. Хэрвээ Ронан эхийнхээ жирэмсний эхний үед савны гадна таалда бүрлдсэн гэдгийг тогтоогдсон бол түүнийг цааш нь үргэлжлүүлэн бүрлдүүлэхийг зөвшөөрөхгүй байх байсан.
Жэнийн жишээг байдаг нь гэдэг бол маш аюултай. Оман гуурсан хотод бүрэлдсэн үр хөврөл их эрүүл мэндэд аюулгүй байх бодлоготой нөхцлүүдтэй байх ёстой. Үгүй бол их юм насанда дэндүү аюултай. Тиймээс ийм жирэмслэлтийг хүлэн зөвшөөрнө гэдэг бол үнэхээр зүй ёсны бос хэрэг юм аа. Entertaining such a pregnancy would be completely unjustified. Рана хашчих. Мэдэхгүй ээ. Тэр хашааны цагаар очих шиг боллоо. 1955 онд Зара Абу Талиби хүүхдийг аврах ямар ч боломж байгаагүй. Харин орчин үеийн шинжлэх ухаан болон эмч нарын ур чадварын ачаар Джен Инграм өөрийн 3 ихрийн хамт амьдралын гайхамшигыг мэдрэх боломжтой болсон. Та нарыг хамт хөөж чадна. Та нар бие бинийгээ зөргөжүүлэх хэрэгтэй. Та нар бие биний дэмжих хэрэгтэй. Тус тустай байх ямар ч утга учир байхгүй. Та нар хийж байгаа зүйлээ бүрэн хамтдаа хийх хэрэгтэй. Бэрхшээлийг олж хар, бэрхшээлбэрт өршөөл гэдэг юм. Та зөвхөн тэрнийг давх хэрэгтэй. Би тэгсэн. Учир нь дэлхийн хаа нэгтээ үргэлж танаас ч хэцүү бэрхшээлтэй тулгарсан хүмүүс байдаг юм. Тиймээс өөрийгөө сэтгэлээр унах нь тэнц санаар нөлөөлөхгүй. Нэг нэгнийгээ сэтгэлээр унах биш, харин эргээр дэмжих хэрэгтэй.